тэр бүх нэхэмжлэгийг чамаас аван шүү гэдэг сүрдүүлийн байдалтайгаар энэ хоёрдугаар одоо нэхэмжлэгийг явуулсан байсан байна. Сайн байцгаана уу? Хулан Vibes тавтай морилно. Ингээд жүжигчин Ким Сөхён болон жүжигчин Ким Сэрүнтэй холбоотой хамгийн сүүлийн үеийн апдейт мэдээллийг та бүхэндээ хүргье. За, эхний мэдээлэл болохоор жүжигчин Ким Сөхёны тоглоод байгаа 2 сизонтэй юм драма байгаа. Disney Plus дээр орохоор төлөвлөгдөж байгаа. 2025 оны 4 сард сизон 1 нь 2025 оны сүүлээр сизон 2 нь гарна гэж төлөвлөгдсөн байсан. За, гэхдээ энэ талаар болохоор солонгосчууд маш их одоо эсэргүүцлийг гаргаж байгаа юм байна. Юу гэж байгаа вэ гэхээр одоо Disney Plus Korealo ийм хүсэлт мэдгдлүүдийг явуулж эхэлсэн байна. Хэрвээ ямар нэгэн байдлаар жүжигчин Ким Сөхёны тоглосон энэхүү драма гарах юм бол огт үзэхгүй. Дээрээс нь одоо subscribe хийж мөнгөө төлж байгаа энийгээ болиулнаа ойр дотныхоо хүмүүст хэлж бүгднг нь болиулах болон бүр цаашдаа ингээд одоо илүү тэмцэн хатуу арга хэмжээг авах болно шүү гэдгээр эхнээсээ Disney Plus Korealo мэдээллүүдийг гаргаж эхэлсэн байна. Энэ драма нь өөрөө маш өндөр төсвөөр бүтэж байгаа 60 тэрбум воны одоо төсөвтэйгээр бүтэж байгаа. Дээрээс нь season 1 2 нь ингээд хамт хийгдээд явж байгаа учраас хамгийн дийлэн хөр нь бол ангиуд нь хийгдсэн байгаа гэж тооцож болохоор байна. Дараагийн мэдээлэл нь болохоор Good Day гээд дуучин Big Bang-ийн дуучин G-Dragon-ы одоо оролцож хийж байгаа 88 оны жүжигчид дуучдыг цуглуулсан тийм одоо инээдмийн хөгжилтэй нэвтрүүлэг гарч ирсэн. За, энэ нэвтрүүлэг бол маш их хандлтыг авч ирсэн. За, энэ дээр жүжигчин Ким Сөхён маань оролцож байгаа. За, өнгөрсөн саяын 3 сарын 10-наас ахуулаад асуудлууд гарч эхэлж байхад жүжигчин Ким Сөхён үргэлжлүүлээд нэвтрүүлэгтээ оролцож байгаа, зураг авалтанд нь оролцож байгаа гэдэг мэдээлэл бол гарсан байгаа. За, тэгээд тухайн одоо нэвтрүүлгийг гаргаж байгаа телевиз болон нэвтрүүлгийн продюсераас ямар нэгэн албан ёсны мэдээлэл хийхгүйгээр одоо хүлээлтийн байдалтай байсан. Жүжигчин Ким Сөхёныг ямархуу одоо мэдээлэл гаргах нь гэдэг хүлээлтийн байдалтай байжгаад өнөөдөр 3 сарын 17-ны өглөө албан ёсоор мэдээлэл бол гаргасан байна. За, тухайн мэдээллийг товчхон хүргэх юм бол жүжигчин Ким Сөхёны өнгөрсөн удаагийн зураг авалтууд бол аль 2 сарын сүүлүүдээр хийцэн байсан. За, 3 сарын 13-ны бас зураг авалт гэх юм бол яг зураг авалтын дараа ингээ хоолой бичүүлэх хэсэг байсан. Энэ дээр бол яах аргагүй ингээ оролцуулах хэрэгтэй байсан. За, тэгээд одоо болохоор аль үжээ хийгдсэн зураг авалтууд бүх одоо нэвтрүүлгүүдийн ангиудын уялдаа холбоотой байгаа учраас энийг шууд одоо болиулах боломжгүй байгаад байгаа. Гэхдээ бид нар хамгийн байж болох байдлаар ингээд жүжигчин Ким Сөхёны хэсгүүдийг катлж хийгээд авч байгаа гэсэн мэдээллийг хүргэсэн байна. Тэгээд дараагийн шинэ анги дээр бол оролцуулахгүй гэдэг албан ёсны мэдээлэл хийсэн байгаа. За, тэгэхээр өнгөрсөн YouTube контентоороо дамжуулж хийсэнчлэн нөгөө одоо солонгосын оддыг айгүй харлуулж бичдэг. Тэгээд тэрнгээр бас мөнгө олдог Ижинүү гэдэг нэг ютубер байгаа гэжсэн шүү дээ. Тэр ютуберыг өнөөдөр шүүхэд өгсөн байгаа. Бусдын нэр хүндэд халтсан худал хуурмаг мэдээлэл тараасан гэдэг хэрэгээр шүүхэд өгсөн. Гол агуулга нь юу байсан бэ гэхээр өнөөдөр өмгөөлөгч Пүүжисог нь болохоор бүр болдог бол тэг хүний амьд хүрсэн гэдэг хэрэгээр өгөхийг хүсэж байгаа боловч за хүний нэр хүндэд халтсан гэдэг энэ хэрэг нь өөрөө хүний амьд хүрсэн гэдэгт харьяалагддаг учраас өгөх боломжгүй байна гэдэг мэдээллийг өгсөн. Одоо жүжигчин Ким Сэрүнэ гаргасан ослоос ахуулаад маш их одоо жижиг зүйлийг ч томруулж бичижсэн. Дээрээс нь цагийн ажил хийж байгаа газруудад нь яаж гэдгийг мэддэхгүйгээр хайж ирээд бичлэгийг хийгээд зургийн дараа худал хуурмаг мэдээллийг маш их цацжсэн. За, дээрээс нь 2024 оны 3 сард жүжигчин Ким Сэрүн жүжигчин Ким Сөхёнтай ингээ хацраа нийлүүлсэн зургийг инстаграмдаа хийгээд 3 минутын дараа устгасан гэж байгаа штэ. Тэрний дараагаар шууд ингээ бас бичлэг гэсэн тэрэн дээрээ болохоор өөрийгөө одоо юм алдартай жүжигчэндээ үерхэж байгаа гэдэг худалд суурхлыг тараахаар оролдож байна. Гэхдээ энэ хоёр бол үнэндээ үерхэхгүй зүгээр жүжигчин Ким Сэрүн бусдын анхаарлыг татахын тулд өөрөө ийм одоо зохиолыг гаргаж ингэж хийж байна гэдэг худал мэдээллүүдийг тараасан гэдэг шалтгааныг үндэслээд өгж байгаа юм байна. За, мөн
Энэ бүхэнд ганцхан Ижино ютубер хамааралтай биш ээ. Үүний цаана бас холбоо харилцаатай маш олон хүмүүс байгаа гэсэн байгаа. Жишээлбэл нэр дурдсан хүмүүс нь гэх юм бол SBS телевизийн Кан Кён Юн гэдэг бас оддын талаар сурвалжлага хийдэг сэтгүүлч, дээрэс нь Dispatch гэдэг нөгөө алдартай бас оддын талаар л ингээл хойноос нь хөөцөлдөж яадаг. Одоо энэ газрыг бол шүүхэд өгнө гэдгийг мэдгдсэн байгаа. За тэгээд хамгийн сүүлд болохлээрээ Ким Сөхёныг шүүхэд өгнө гэсэн байгаа. За энэ бүгдээс хамгийн түрүүлээд гэр бүлийнх нь хүсэлтийн дагуу өнөөдөр одоо ютубер Lee Jin-wook бол шүүхэд өгж байна. Өнөөдрийн болсон хэвлэлийн баг хурлын үеэр бас нэг жүжигчин Ким Сөхёнтой холбоотой шинэ мэдээлэл гарсан. Тэр нь юу байсан бэ гэхээр 2024 оны 3 сарын 25-ны өдөр жүжигчин Ким Сөхёныг төлөөлсөн өмгөөлөгчөөс жүжигчин Ким Сэ-рүн лөө 2 дахь нэхэмжлэгийг явуулсан байна. За уг нэхэмжлэгтэр ямар одоо зүйлсүүдийг оруулсан байна вэ гэхээр за нэгдүгээр болохоор одоо жүжигчин Ким Сөхёноос ахуулаад агентлагийнх нь ямар ч жүжигчин болон бусад одоо менежер, захирлууд хүмүүстэй холбоо барьж болохгүй. Тэгэх юм бол хуулийн дагуу арга хэмжээ авах болно. За хоёрдугаарт гэх юм бол нөгөө 700 сая воныхон төлбөрийг энэ данс руу хийгээрээ. Ойрын хугацаанд хэрвээ хийхгүй байх юм бол хуулийн дагуу арга хэмжээ авах болно гэсэн байна. За 3 дугаарт гэх юм бол хамт ахуулсан зураг, бичлэгийг олон нийтэд дийлгэх сошиал сувгаараа оруулах юм бол хуулийн дагуу маш хатуу арга хэмжээг авах болно гэсэн байна. Дээрээс нь яг тухайн үед болохоор жүжигчин Ким Сөхёны тоглож исэн нэлээд бүүн болсон Нүнмүрэ Яван гэд драма байгаа. Уг драма бол их ингээд хот болж исэн учраас үүнтэй холбоотойгоор ямар нэгэн хохирол амсах юм бол тэр бүх нэхэмжлэгийг чамаас аван шүү гэдэг сүрдүүлийн байдалтайгаар энэ 2 дугаар одоо нэхэмжлэгийг явуулсан байсан байна. За энэ нэхэмжлэгийг явуулсан байсныг өмнө нь одоо гэр бүлийнх нь бол огт мдээгүй байсан байна. Тэгээ өчигдөр одоо жүжигчин Ким Сэ-рүний эд хогшлыг янзлж байхдаа голоос нь ингээд илрүүлээд гаргаж ирсэн байна. Анхнаасаа бол ингээд шүүхэд хүрэх ингэж асуудлыг томруулахыг бол хүсээгүй. За гэхдээ өнгөрсөн 5 дахь өдрөөс ахуулаад жүжигчин Ким Сөхёны агентлагаас гаргасан мэдээллүүдийг хараад бол үнэхээр уур нь хүрсэн, бүр төвчж чадхааргүй болсон гэж байгаа. Яагаад гэх юм бол тухайн мэдээлэлтэй болохоор одоо жүжигчин Ким Сэ-рүний гэр бүлийг төлөөлөөд мэдээлэл өгч ирсэн нөгөө Имо буюу одоо нагц эгч гэж байгаа тэр хүнийг нь энэ бол одоо жүжигчин Ким Сэ-рүний жинхэнэ одоо Имо нь биш ээ. Тэр нагц эгч нь бол биш ээ. Энэ шал худлаа өөр хүн байна. Гэх мэтчлэн ерөнхийдөө гэр бүл рүү жоохон дайрсан, гэр бүлийг нь буруутгасан иймэрхүү мэдээллүүдийг гаргасан байгаа. Энд бол арга гэрийнх нь маш их дургуутсан. Гэр бүлийг бол оролцдог зүйл биш ээ. Тэгээ 20 жилийн хугацаанд Ким Сэ-рүн жүжигчнийг асарч хамгаалж гэр бүлд нь тусалж исэн. Одоо ингээд бүх арын албыг нь хариуцаад явж байгаа. Бүр ингээд төрсэн гэр бүлээс ялгаагүй энэ хүн рүү дайрч худлаа одоо худал хуурмаг энэ бол төрсэн нагц эгч нь биш гэх мэтчлэн мэдээллүүдийг хараад үнэхээр уур нь хүрсэн гэж байгаамаа. За дээрэс нь бас нэг жоохон харамсалтай мэдээлэл юу вэ гэхээр жүжигчин Ким Сэ-рүн маань 2 эмэгтэйдүүтэй 2 насны зөрүүтэй. Энэ 2 эмэгтэйдүү нь болохоор бас жүжигчин болох мөрөөдөлтэй байсан байна. Тэгсэн чинь одоогоор нэг эмэгтэйдүү нь бол жүжигчин болох энэ мөрөөдлөөсөө ухарсан байгаа гэж байна. Яагад гэвэл өөрийнх нь ихчэд тохиолдсон явдал худал хуурмаг зүйлсүүд яаж ихчийг нь ингэж амар хэцүү байдалд оруулсан. Дээрээс нь ингээд амиа хорлоход хүртэл хүргэв гэдгийг нь харсан учраас энэхүү хүсэл мөрөөдлөөсөө хүртэл ухрах болсон байна. Хэвлэлийн баг хурлаар эдгээр мэдээллүүдийг бол өгсөн байгаа. За тэгээд орой бүр илүү ингээд нэхэмжлэгийн талаарх тодорхой бүр наривчлсан мэдээллийг гаргана гэсэн байгаа. За энэнийхээ дараагаар хэд хэдэн сэтгүүлчдээс бол асуултыг авсан байгаа. За энэ асуултанд донд бас жүжигчин Ким Сөхёныг яг ямар үндслэлээр одоо шүүхэд өгөх юм бэ? Тэр бүх нотлох баримтууд байгаа юу гэдэг асуултанд болохоор за энэ болохоор жүжигчин Ким Сөхёнтой холбоотой хэвлэлийн баг хурал биш ээ. Одоо бол зөвхөн ютубер Lee Jin-wook шүүхэд өгөх гэж байна. Жүжигчин Ким Сөхёныг шүүхэд өгнө. Гэхдээ холбогдох мэдээллийг тухайн үед бас хэвлэлийн баг хурал зарлаж хийнэ гэсэн байгаа. За бас нэгэн сэтгүүлчээс болохоор
жүжигчин Ким Сэрүүн, Ким Сүхян хоёрын үерхсэн гэдэг он сар бол маш тодорхой байгаад байна. Энийг яг яаж баталж байгаа юм бэ гэж асуулт асуусан. За энэ дээр болохоор Касеён ютубер маань юу гэж хариулсан бэ гэхээр за хамгийн анх нөгөө Ким Сүхёноос ирсэн 700 саяын хэмжлэгээ авчаад холбогдох гот огт холбогдож чадахгүй байхаар нь холбоо бариулахын тулд үргэлжлүүлсэн үедээ авахсан зураг оруулсан гэж байгаа. За энэ зургийг харсныхаа дараа Ким Сүхёны талаас болохоор энэ бол огт худлаа мэдээллээ, огт үерхэж байгаагүй гэдэг тэр мэдээллийг нь харсныхаа дараа жүжигчин Ким Сэрүү маань өөрөө нэг юм мэдээлэл биччихсэн байна. За тэр мэдээлэл дээрээ болохлээрээ жүжигчин Ким Сүхян үерхлийг, цурхлыг худлаа гэсэн нь бол худлаа. Бит хоёр бол 2015 оны 11 сараас 2021 оны 7 сарын 7-ныг хүртэл үерхсэн гэд өөрөө нэг мэдээлэл бичсэн байсан. Гэхдээ тэрийгэ болохлээрээ өөрийнхөө ээж рүү, нагац эгч рүү, бас нагац эгчийнхэн охин руу явуулсан байгаа. За тэгээ нагац эгчийнх нь охиноос энийг харчаад за энийг ер нь хизээ оруулах юм бэ гэж асуухад би оруулахгүй зүгээр л бичиж ингэж тэмдэглэж хадгалж байгаамаа гэсэн мэдээллийг өгсөн. За дээрэс нь нөгөө дотных нь нагац хичээс болохоро жүжигчин Ким Сэрүүн бол өдрийн тэмдэглэл хөтэлдэг байсан. Энэ өдрийн тэмдэглэл дээрээ тухайн өдрүүд болсон бүх зүйлээ он сар өдөртөө за зарим тохиолдолд зурагтай, бичлэгтэй ч гэдэг юм уу бүх зүйлээ бичиж тэмдэглэсэн байгаа учраас бүх зүйл маш тодорхой, нотлохойтой байгаа гэдгийг харж болно гэж хэлсэн байгаа. За ингээд та бүхэндээ түрүүнийг 4 цагийн өмнө болсон хамгийн сүүлийн үеийн мэдээллийг хүргэлээ. Анхаарал тавьж сонссонд маш их баярлалаа. Цаашдаа бас илүү өөр олон сонирхолтой мэдээллүүдийг хүргэж явах болно. Баярлалаа.